crushes him with every ounce that he has. I think it's gone under the chin, and it's over. It's a first round finish for the champion. Өөрийнхөө бүхэл юмыг дайчилсан. Дайчлаад ялагдсан учраас тэгж их тийм хэцүү санагдав. Яг бол хэрвээ би бүх юмаа гаргаж чадаагүй байсан бол харамсалтай байх ус. Чадсан учраас ялч уу сайн үнд ялагдсан учраас тэгж их хэцүү байгаа юм даа. Гол юм бол яг юм тулааны урлаг үнэн сэтгэлээсээ дуртаад л бием талаар юм бодож байсан л та. Үнэн сэтгэлээсээ дуртаа шинэ юм сурах маш их хөлтэй. Тэгээд нөгөө тулдах тулдаж үлдэх юмсан дахиад тулдах юмсан гэдэг хүсэл тэр сонирхол маань юу гэсэн гоохгүй байгаа болохоор одоо тулдаа явж байгаа юм. Дээр нь эцэг ихээс бас тийм ирүүл би заяасан юм шиг байна. Тэнд баярлаж явдаг. Тийм хоёр дахь оноо нэг Мараттай хоёр дахь тоглож ялагдсны дараа тийм том одоо дахиж аврагын бүсний төлөө тоглолтыг хийсэн тийм том зорилго бол тавина. Гэрээгээ дуустал өөрийгөө бүрэн дэвшлээд дуртай юмараа маш сайхан тулаа үзүүлэх гэж бодож байсан. Тэгтлээр нь сайхан ялт байгуулаад тэгээд одоо аврагын төлөө тулдхаар юм шанс гарсан гэдэг маш их баяртай. Нэг бол тэгээд эцсийн мөртлөө өөрийгөө зүтгэж өөрийгөө одоо ялахыг хичээл гэж бодож байна.